За шинэ өглөө нэмийн төргийа амьд өчүүдээ. Тэгээд өглөө бүр амьд үгээр өгийн үйлчлэлийн цаг маань үргэлжилж байна. Тэг өнөөдрийнхэн цагийг бас эзэнт даатган хамтдаа залбираад эхэлцгээе. Хайртай эхэзэн минь тань талархъя. Тэгээд энэ өдрийн туршид бас та биднийг өөрийнхөө үгээр өдөртөн чиглүүлж бас хөтлөн дагуулж өгөөрэ. Та хамт байж өгөөрэ. Таны үг үнэхээр бидний зам бүрийг маань мөр бүрийг маань сүнхээр гайхамшигтайгаар чиглүүлж удирдах болтугай. Тэгээд үгээрээ тас бидний дүүргэж өгөөрөө. Тэгээд энэ цагийн төлөө талархъя. Тандаа бүгдийг даахъя. Эзэн Есүсийн нэрээр залбирж байна. Амен. Амен. Аллилуйя. За өнөөдөр бүгд хамтдаа Дэд хууль номын 22 дугаар бүлгийн 9-оос 12 дугаар эшлэл хүртэл бүгд хамтдаа уншъя. Усан үзмийн цэцэрлэгтээ хоёр өөр төрлийн үр бүү тарь. Эс тэгвэл чиний тарсан үрээс ургасан жимс усан үзмийн цэцэрлэгийн ургац бүгд бузартна. Чи шар илжиг хоёрыг нэг амьдсанд хөллөн газар бүх хаал. Ноос майлан хоёрыг хольж нэгсэн хувцс бүү өмс. Өмсдөг гадар хувцсныхаа дөрвөн өнцөгт нь бүч хий гэсэн байна. Амен. За өнөөдөр бүгд хамтаа Дэд хууль ном тийм ээ Дэд хууль номоос бас бүдраас яг бурхны бас бидэнд хүсэж байгаа тэ биднээс хүсэж байгаа заавар зөвлөгөө чиглүүлгийг бас өдөр хамтдаа хүлээж авцгаая. За энэ өнөөдөр үнсэн хэсгийн маань гол одоо сургамж зүйл бол одоо бид цэвэр ариун зөвхт амьдралын төлөө босромог зөөстэй холилдохгүй байх. Цэвэр ариун амьдралаар амьдрах ёстой талаар Христ итгэгчдийг бас тийм ээ одоо зааж сургаж байгаа. Одоо сургамж бас эзний хүсэл тушаал тийм ээ гарч байна. За тэгэхээр нэгдэн харах юм бол усан үзмийн талбайд тийм ээ хоёр үр тарихыг хоригласан баг. Усан үзмийн талбайд за энэ нь сүнслэг утгаараа усан үзмийн талбай нь юу илэрхийлдэг вэ гэхээр сүм ба бас Христийн биеийг мөн итгэлийг тийм ээ зөөрлөл одоо болдог баг. Тэгэхээр баярын мэдээний номон дээр Есүс Христ өөрийгөө усан үзмийн мод итгэгч дагалдагч бүхэн түүний одоо модны мөчрүүд гэж тийм хэлсэн байдаг. Мөчр бүхэн одоо модтой усан үзмийн модтой холбогдож холбогдсон байхдаа тэдгээр өнгөр маш гайхамшигтай үр жимсүүдийг ургуулдаг. Мөчр мэдээж модноос салангад байх юм бол тэр үхэж хатаж гарчээч те ямар ч үр жимсгүй зөвхөн галд түлэгдэх одоо те мод болж тийм аа дуусах болно. А тэгвэл энэ нэг нь Христтэй холбоотой байх талаар тийм ээ одоо ярьж байгаа. За тэгвэл бид нэр эдгээр хэсэг энийг одоо харах юм бол усан үзмийн талбайд хоёр төрлийн үрийг бүх хойл гэдэг нь энэ нь итгэлийн ариун байдлын төлөө хоёрдмал үзэл санаатай бүү амьдраа гэдгийг одоо бас бидэнд одоо сануулж байгаа. Тэгэхээр итгэлээр амьдарч байгаа бол бид өнөөдөр итгэлээр амьдрах ёстой гэсэн. Итгэлийн зам нь бидний амьдралд ирсэн бол бас бид нар тийм ээ нэг хөлөө итгэлийн зам дээр нөгөө өөлөө дэлхийн үзэл бодол дээр тийм ээ дэлхийн зам дээр тавих биш. Бид зөвхөн нэг зүйл рүү чиглэх ёстой гэсэн. Бидний өмнө байгаа маш том өргөн одоо нуурыг тэ хүмүүс гатлахтаа мэдээж хоёр зав ашиглаж гаталдаггүй. Нэг зав дээр нэг хөлөө тавиад нөгөө зав дээр нөгөө хөлөө тавих биш харин аль нэг завыг нь сонгоод аль нэг завын дээр нь сууж энэ тэм одоо өмнөө байгаа тэр нуурыг гатлан цаана нь гардаг баг. Тийм учраас бидний итгэлийн амьдрал үзэл бодол санаа зүрх сэтгэл бүгдийн маань нэг байгаас эс үүсдэг. Хоёрдмал амьдралаар бүү амьдрал. Хоёрдмал арга байрлаар бүү яв. Тэгэхээр энэ бүх зүйл хоорондоо хутгалдаж болохгүй гэдгийг одоо бидэнд сануулж байгаа. Тийм учраас бид нар яг Библийн бидэнд зааж байгаа зарчим тэ одоо эрүүл сургаал, эрүүл зарчмаар бид нар амьдрах нь чухал. Харин хүний санаа, хүний бодол, эсвэл шашинлаг одоо ямар нэгэн зүйлсийн тэ зүйлсээс бид нар бас яг энэ сургаалуудаас бид нар хол байх нь чухал. За, хоёрт нь чи шар элжиг хоёрыг нэг амьдсанд хөтлөн газар бүү хаагал гэж хэлсэн байгаа. За энэ нь болохоор шар болон элжиг хоёр нэг амьдсанд газар хагалж явбал талбайд олигтой үр дүн гарахгүй гэлж байгаа. Яагаад гэвэл хоёр өөр төрлийн амьтан. Нэг нь маш их хүчтэй амьтан, нэг нь бол маш сул дорой амьтан тийм ээ.
Тэгээ нэг нь бол маш эрч хүчтэй хурдан, а нөгөөх нь бол маш сул одоо дараа удаан тийм амтай. Тэгэхээр шалтгаан нь одоо шар элжиг хоёрын татах хүч хурд ижил биш ба өөр өөр байдаг гэсэн. Тэгэхээр нэг нь илүү хурдтай татах хүчтэй байхад нөгөөх нь татах хүч сул дараа байх. Энэ хоёрыг зэрэгцээ нэг буулганд оруулна гэдэг бол энэ нь ямар ч боломжгүй юм а гэдэг юм сануулж байгаа. Тэгэхээр энэ нь бидэнд бас ямар сургамжийг өгж байгаа гэхээр хүн болон давтагдшгүй өөр өөр байдлаар байдалтай байдаг. Өөрөөр бол итгэлийн хүн ч гэсэн давтагдшгүй учраас тийм ээ таны итгэлийн амьдрал давтагдшгүй. Бидний итгэлийн амьдрал үйлчлэл давтагдшгүй. Тийм учраас бид нэр магадгүй өөр хин нэгэнд илүү оновчтой болж илүү амжилтанд амжилтыг бий болгож исэн арга барилыг бид нар өөрсдөө 100% хойлбарлан аваад энэгээр амжилтаа явах юм шиг боддог бол энэ нь боломжгүй юм а гэдэг бидэн сануулж байгаа. Өөрөөр бол бидний хүн нэг бүрт зориулсан онцгой яг тийм те одоо яг хөдлөх хүч, эрч хүч одоо бидний амьдралд байгаа гэсэн. Тэгэхээр амжилт дагуулж байгаа арга барилын ардаас явах үс харин өөрөө өөрийнхөө амьдрал бурхнаас танд зөвшөөрөгдсөн тэр амжилтыг бий болгохын тулд та өөрийгөө дайчилж, өөрийгөө хөгжүүлж, өөрөөсөө шинэ зүйлийг тийм гаргахын тулд илүү их анхаарах нь чухал гэсэн. Яагаад гэвэл таны эсрэг талын хүний магадгүй те одоо хүч нөгөө талаас нь таны хүч хоёр гэдэг нь шал өөр байна. Таны тийм одоо татах хүч тэр хүний татах хүч өөр байна. Таны зориулалт тэр хүний зориулалт өөр байна. Тэгм учраас энэ аль алин тийм өөр өөр одоо байдаг учраас бид нар яг энэ бидний юу сануулж байгаа гэхээр энэ нь хоёулангийн хамт байх нь ямар ч цохимжгүй юм аа. Ямар ч үр дүн авчрахгүй юм аа. Газарт ямар ч үр дүн бий болохгүй гэсэн. Тэгм учраас бурхны дотор өөрийнхөө арга барилыг хаа. Бурхны дотор өөрийнхөө арга барилыг эрэлхийл. Өөрт чинь зориулсан үйлчлэл, өөрт чинь зориулсан үйлчлэлийн арга тактик, техник бүх зүйлийг бурхан өөрөө бидэнд хангаж өгдөг. Тэм учраас бас та бүгдээ тийм ээ. Хэлхийд бас яг үйлчлэлийн амьдрал дээр бас эзний хангалтаар, эзний арга замаар гайхамшигтай тэр хүчийг, тэг өнхрөх хүчийг, урагшлах хүчийг түүнээс аваарай гэж эзний нэрээр ёрооч байна. За сүүлийнх нь болохоор ноос майлан хоёрыг хольж нэгсэн ховцос бүү өмсөө гэж хэлсэн байна. Ноос нь илүү дулаан, а майлангын болохоор илүү тийм одоо сэрүүн одоо байталтай байдаг. Тэгэхээр энэ нь өөрөөр бол хольж хийх юм бол энэ нь ямар ч боломжгүй гэсэн. Аль нэгээр нь тийм ээ одоо ноосон хувцул ноосноор байх ёстой, майланган даавгаар хийсэн хувцул майланган даавгаараа байх ёстой гэдэг. За энэ ишлэл нь бас бидэнд бас юуг сануулж байгаа вэ гэхээр энэ нь өөр өөрц өөр өөр орц найрлагуудыг хооронд нь бүү холио гэдгийг тийм одоо хэлсэн байна. Хэрэ хооронд нь холих юм бол энэ яадаг вэ? Одоо ялзрал бий болно. Энэ одоо тийм ээ аль нэг нь илүү давмгай байдал нь тий одоо нөгөөдхөө үгүй болгох болно. Тийм учраас энэ бол бас л нөгөө Библиэл дээр хэлэхдээ тий хөрөнгөтэй адилхан байдаг. Тэгэхээр хөрөнгө ямар нэгэн зүйлийг эсэгдэг шиг өөрсдийнхөө амьдралд бас тий яг л итгэлийн замаар чин явах тэр орц найрлага бидний амьдралд хэрэгтэй болохоос биш. Магадгүй итгэлийн амьдралд дэлхийн арга замаар явах орц найрлага бидэнд хэрэггүй гэсэн. Хэрэ энэ нь холигдмал байх юм бол энэ нь аль алиг нь тийм ээ одоо бидний итгэлийн амьдралаар явхад минь илүү хөрөнгө одоо эсгэр болж тийм ээ тээглэр болж тийм ээ одоо дуусах болно. За эцэст нь хэлэхэд сайн итгэл, сайн эрдэнсийг хадгалахын тулд ариун бус бодол санаа, цэвэр бус амьдралаас хол байцгаая бүгдөө. Тэгэр ядгвал эзэн өнөөдөр биднийг энэ сургаалаар дамжуулаад тийм ээ эзэн биднийг одоо илүү цэвэр ариун зөвхөн амьдралаар явах альва зүйлтэй холигдохгүй тийм цэвэр ариун байгаасаа гэж эзэн бурхан өсч байгаа. Яагаад гэвэл эзэн бидний одоо үйлчлэл дээр ч гэсэн бас бидний үйлчлэлийн орц найрлага дээр ч гэсэн бас бидний тийм сүм чуулга итгэлийн амьдрал дээр ч гэсэн эдэн дээр бүгдэнд нь тохирогсон түүний бидэнд тохируулж өгөх тэр онцгой зүйлс бас бидэнд байдаг байгаа. Тийм учраас үүнийг бүгдөө эзнээс хүлээж тийм ээ авцгаа. Тэгээ та бүгдийнхээ үйлчлэлд нь амжилт хүсье. Та бүгдийнхэн дэ одоо итгэлийн амьдралд бас үнэхээр бурхны өмнө замнаж амьдрах зөвхт ариун амьдралд ч ямар ч холигдол байхгүй тийм ээ. Ямар ч холигдсон, хутгалдсан тийм ээ таны бохирдуулах зүйл байхгүй. Тэр ариун байдлыг мөшгөж бүгдөө хамтдаа итгэлээр амьдарцгаая. Тэгээ эзэн та бүгдийг ивэх болтугай, өрөөх болтугай. Тэгээ бүгдээ хамтдаа залбираад энэ цагийг бүгдээ дуусгая.
хард их эзэм нь танд баярлаа. Тэгээд эзэм нь энэ итгэлийн амьдралаар бид нар илүү цэвэр ариун явхад минь, зөвхт байхад минь, ариун байхад минь бидний дотор эзэм нь өнөхөр холилдон орж бас бидний босромог байдлаар хөтлөн дагуулах альваа хөрөнгө, альваа тэр зүйлсүүдээс, буруу зүйлсүүдээс бас биднийг хамгаалж өгөөч гэж танаасаа гуйн залбирч байна. Бид итгэлийн амьдралдаа зөвхөн итгэлийн үрийг л тарихыг хүсэж байна гэзээ. Өөр төрлийн олон өрүүд бидний амьдралд бүр давхар таригдаасаа гэж хүсэж байна харин. Эзэн тэгээд үнэхээр үнэхээр бурхан бидэмнээ бид тасагийн итгэлийн талбайтай таны үр жимс болох тэр шинэ үр жимсийг ургуулan амьдрахад мэн та бидэнд тусалж өгөөрэй. Тэгээд эзэн таны бидэнд зориулагдсан тэр орц найрлага бидний амьдрал үйлчлэлийн амьдралын бүх зүйлст мэн хамгийн сайнаар таарж тохирж бидний амьдралд ирэх болтугай. Танд баярлаа. Эзэн Есүсийн нэрээр залбрангуйч байна. Амен. За эзэн та бүдээ ивэх болтугай. Тэгээд та бүдээ амжилт үзээ.